А юу байцгаана хөгжилтэй хүмүүсээ. За тэгээд нөгөө нэг ийм quiz яваад байгаа штэ. Хэдүүлээ нэг ийм энэ хэн юм бэ, тэр нь тэр юм бэ, энэ нь юу юм бэ гэд. Тэгсэн чинь энэ дээр маань бас нэг юм байна. Тэрийг олж тогтоолоо. Энэ юу вэ гэхээр Монголын хамгийн үзэсгэлэнтэй эмэгтэй гэдэг ийм сонголт гарч ирсэн. Тэгэхээр өнөөдөр хэдүүлээ Монголын хамгийн үзэсгэлэнтэй эмэгтэй магадгүй минийхээр хэн юм бэ гэдгийг хамтдаа тодруулах нь байна шүү дээ, тийм ээ. За тэгээд бичлэг рүү орохоос өмнө лайкаа дарсан, sub хийсэн эсэхээ шалгаад хамтдаа орцгооё. Цэдэд хийх байгаа бол төвшөн гэсэн промо кодыг ашиглаад 20% бонус, 50 центийн урамшуулал, мөн төвшөн гэж gift giveaway хэсгээс хайгаад надаас зарлагдж байгаа gift-үүдэд оролцох бүрэн боломжтой байна. Цэнэглэлт хийхдээ марийнхан промо кодыг ашиглаж эдгээр бонусуудыг заавал авахаа мартуузай. Мөн бичлэгэн дээрээ лайк дарж subscribe хийхээ мартуузай. За энэ чинь харагдаж байна Mongolian Beauty Woman Play 128 гэж шүү дээ. 128 шиг юм л дээ. За яах юм бэ? Сонголтууд нас зөв юм аа. За хэдүүлээ 64-өөс нь тавья та. Аа, wait, what? Гэхгүй те. За уучлаарай. Аки гэж бол мэдэхгүй юм байна. Ер нь бол жижиг ганаа штэ те. Жижиг ганаа ч бол бас жижиг ганаа, жижиг ганаа. Идэрмаа Flame Complex. За энэ бас сүүлийн үед гарч ирсэн юм шиг. Ер нь бол зүгээр яг харагдах байдлаас нь жижиг ганаа. Ии, Очгэрэл гэж. За энэ бол тэгэл бас те. Содура киноны дуу шууд толгоонд орж ирж байна тэр. Мока. Аа энэ чинь нөгөө нэг юунд ороодсон хүн те. Тэнгисийн эрэг мэрэгт ороодсон шүү дээ. Ер нь бол тэгэхдээ ингээд урт хугацаанд нэр хүндийнхаа нэр хүнд талаасаа ч юм уу одоо тэгээд ер нь зүгээр олон нийтэд хайрлагдсан байдлаараа ч гэх юм уу те Очгэрэл хаа гэж бодож байна. Миний бодлоор шүү энэ. Саруулхан гэж юм. Намоне, мамоне, намоне, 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 намоне аа Очгэрэл жижгээ гэж. За энэ бол бас гэхдээ хөөрхөн охин биш үү? Ер нь бол яа энэ ч харин. Би бол мэдэхгүй энэ жижгээ гэдэг хүнийг бол мэдэхгүй байхгүй юу? Юу идэг, яад гэдэг хүний ч ерөнхийдөө сайн мэдэхгүй. Би ч одоо ер нь сошиал хэрэглээнээс их хол хүн дээ. Тэгэл сайн мэдэхгүй л юм. За Очгэрэл, Очгэрэл. Мишель, Мишель нэг надад юм жоохон балиар ааштай юм шиг санагдаад юм аа зүгээр бүтээж байгаа дүрүүд нь ч гэсэн тэгж. Sorry. За уучлаарай. Мүчи. Очгэрэл. За уучлаарай тэгээд. Насан багын краш маань орж ирлээ. Гэрлээ эгч минь чи бол хэн ч биш миний гэрлээ эгч яаж тэр. Лал. Инх мач үл их шүү гихтэй. Jason Jail манай Jail хөөрхөн шүү. Энэ хоёр өрхтөө гэрлээ эгчэлтэй. Тэмүүлэн үгүй no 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 no. Ии уучлаарай гэрлээ эгчээ. Миний эгч ухаантай да. Миний эгч ухаантай да. Хулан шүү дээ. Уучлаарай хулан шүү дээ. Мөнгөлжин гинэ. Хэн бэлээ? Хулан шүү дээ. Яа! Та нарынхаар одоо энэ хоёр яг аль хулан вэ? За том хулан, том хул, том хул, том хул. Өлгөөхөн нутгийн үзэсгэлэн аа хотлоо. Тэ чи манай худлаа хүний мэдэхгүй шүү. Ер нь бол зүгээр шуум шүү те зүгээр одоо гал тогооны хэрэгсэл мэрэгсэлтэй нэр холбогдсон юм шүү. Булаа. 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 Золоо гэж. За хулуул. Буян шиг. Ер нь бол гэхдээ энд гарч байгаа бүх эмэгтэйчүүд угаасаа бүгдээрээ л гоё үзэсгэлэнтэй охидууд байна. Эмэгтэйчүүд байна, бүсгүйчүүд байна. Энэ бол гэхдээ зүгээр л миний хайр шүү те. Миний хайр шүү те. Би энэ тэнгисийн эргийнхэнд ер нь жоохон хэцүү гэсэн. Исүнэ гэж байна. Манай Төвшөө Исүнэ хоёр бол бас хөөрхөн байдаг байгаа. Одоо уучлаарай мэд. Хулын эгчийн хажууд. Долоогоороо мэдэхгүй юм байна. Гоо гэж. Энэ бас хөөрхөн охин байна. Аа хулуу. My mind. Come on. No. No in real. No in real for me. No шүүдэр цэцэг. Are who no are for me. No цэнгэл нямка, энэ харин бас хөөрхөн охин биш үү те. Энд юу гэдэг охин юм бол мэдэхгүй, бас сайн мэдэхгүй юм байна. Зац Баярмаа баяр. Баярмаа байлгүй яах вэ энэ чинь. Өө, Баярмаа Баярмаа. Энэ бол хамаагүй натурал хүн шүү дээ, тийм ээ. Таньдаг нүүрний арьс гарч ирэхээр хэцүү байдаг юм аа. За яах вэ? Sorry Бадмаа. За ер нь бол зөө юм. Аль аль нь л нэг тийм гоё натурал. Харизмын хувьд бол гэхдээ Батмаа бол тэр аура те аймар. Баярмаа бол ерөөсөө л тэр чигтээ ингээд яг одоо хулан байна, Баярмаа байна, ерөөс яг л эмэгтэй хүн гэдэг утга бол бүрэн харагдана. За Батмаа. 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 No, sorry, Батмаа. Фүү. За тэгсэн чинь хүмүүсийнхаар минийхаар Батмаа болдог. Хүмүүсийнхаар тэгсэн чинь Эмрэл гэдэг хүн нэгдүгээрт гарч ирдэг юм байна. Пүрэвсүрэн хоёр, Хулан гуравт байд юм байна. Анхилуун дөрөвт байд юм байна. Jail тавт байд юм байна. Инхмаа 6-ад, Содгэрэл 7-од, Ashley have you seen my boyfriend 8 дугаар, Гоо 9, 10-т Дөлгөөн ордог юм байна шүү. За. Тэгээд таалагдсан гэж найдаж байна. Ер нь бол лайк даралт та хэдийн маань нэг надад өгөх engagement бас жоохон дутуу байгаад байгаа юм шиг санагдаад байгаа шүү. Гэхдээ энийг бол би бас хүчээр даруулж чадахгүй л те. Үнэхээр та хэдэд таалагдчихвэл дарах байх гэж бодож байна. Таалагдахгүй ч байж магадгүй. За тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай..